Hi guys. За, мэ микрофон аваарай. Яаж явж байна? Аа, тийм ш. Дээшээ явъя. Тийшээ явъя гэнэ. Ийшээ явъя. Чи парк руу явъя. Ийшээ байгаа. Ийшээ байгаа. Ийшээ байгаа. Мэдүүд овгоонууд аюултай байна. За, би бичих юм. Үгүй. I'll be your cameraman. No. Йоо, тэр хүүхдийг харчих. Йоо. Йоо. Нисэж шít. Өө гэж аймар дуугараад байсан чинь нэг харсан чинь бүр гоё байлаа гэнэ. Гоё ялаа юу. Гоё. Яа, чи болгоомжтой явсан уу? Ингээд унагтаа. За. Үгүй ингээд. Би энд суухгүй. Энэ аймар юм байна уу? Аймар юм байна. Хоёлаа. Гадаа гоё юм. Манай хүүд бол энэ яг юм даа. Тийм ээ. Нөхөр кофе авчрахаар явсан. Бас хөлдүү банан гэсэн, whatever that is. Хүү маань агаарын дугуйны доор гулсүр дээр тоглож байна. Let's see. За, хөлөө тавьсан. Баруун хөлөө тавиад татаад дээшээ гарлаа. Дахиад баруун хөлөөр аа халтирч байна. Аа э за, том л залуу болчтой. За, хүүгээ энд тоглуулж байна. Хүлээж байх хоорондоо би биенээсээ гоё асуулт масуулт асууя гэж бодлоо. Энэ юу дэлхий? Ингэж. Харин тий. За, юу асуух вэ? Өөрөө хэн бэ? Аа, би бол мэдэхгүй. Өөрийгөө олсон уу? Би өөрийгөө олоогүй л явж. Би хэн бэ? Хаанаас олох юм бэ? Их Наядад байдаг бильярдны газрын 8-ын шарик дотроос. Okay. За, юу асуух вэ? Асуулт нь бэлэн биш байсан юм уу? Бэлтгэлтэй энэ чинь бэлтгэл ажлаа хангалттай. Өөрөө зочин уу? Бэби ингэж мэдэхгүй юм чи. За. So irritating. I'm always irritating. Тэ. Yes. Why are we together? Yes. Гоё асуулт байна. Yes. Why are we together? Гэхдээ их сонин юм аа. Би ингэж бас сүүлд нэг хаанаас билээ уншсан. Аа, romanticism kills love. Romanticism гэдэг чинь тэр хүүн сая ааваа гэдэг. За, romanticism. Okay. Аава. Миний хүү юу хийж байгаа юм бэ? Би тэгвэл би аавыг дуудчих. Яагаад? Би ааваа ингээд тэгээд дуудаж байгаа болохоор. Мм. Ааваараа яах гэж байгаа? Ааваараа хуваах байгаа. Угаах гэж байгаа. Хуваах. Ху. Аа, юу хуваах гэж байгаа? Найзуудтайгаа хуваах байгаа ингээд. Найзуудтайгаа хуваах гэж байгаа юм уу? Э? Найзуудтайгаа хуваах гэж байгаа юм уу? Үгүй. Хүмүүстэйгээ, найзуудтайгаа, тэгээд хүмүүстэйгээ. Тэгээд ингэж байгаа. Мм. Okay. Өнөөдөр чамд ямар байна даа? Гоё байна даа. Чамд сонин сайхан юм байна даа. Өө, надаар тайван даа. Чи тоглох дуртай юм уу? Тоглох дуртай. Яагаад? Би тоглох дуртай болохоор. Мм. Хайртай шүү. Хайртай шүү. Баяртай. За, баяртай. Дараагийнх ороорой. Ороорой миний хүү. Зөндөө зөв ойртох шүү. За. За, бухаар суугахдаа бухны хажуугаар оролдохгүй. За. За, зүгээр зүгээр. За, хажуу талдаа байгаа санамжийг уншин эсрэг надан дээр уулзацгаая. За. За, дараагийнх наашаа. За. Аа. Ваа, хөгч байна. Яаж байна? Яаж байна миний хүү? Хөгж байна. Хөгж байна. Тий. Нисэж байна. Нисэж гин үү? Ингээд нисэж байна. Ямар гоё юм бэ? Миний хүү айж гин үү? Тий, айж байна. Гоё юм биш үү? Тий. Ваа, чи ямар зоригтой юм бэ? Зоригтой ч энэ үүрэггүүрээр нээждэг. Тэнд давар би энэ энүүгээрээ ингэ бас энүүгээрээ. За. Бас энүүгээрээ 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 бас бас Тийм олон энүүгээрээ тоглоом дээр энүүгээрээ. тоглох юм уу? Хөөе, би зөндөө олон ингэ бас энүүгээрээ. Миний хүү тэгвэл өнөөдөр дөрвөн тоглоомон дээр тоглоорой за яа бүр. Үгүй, би 40 ингэ тоглоё. 40 үү? Тийм. Их байдаг. Сайн байна уу? Чамайг хэн гэдэг? Өнөөдөр нэг оо намайг Бачулуун гэдэг, чамайг хэн гэдэг юм? Намайг Ерсэн гэдэг. За. Сайн байна уу? Чамайг хэн гэдэг? Намайг Од гэрэл гэдэг. Намайг Эрдэнэс гэдэг. Чи өнөөдөр чи яг одоо хаана байгаа юм бэ? Би яг өдөр би гэртээ байна, гэртээ. Чи гэртээ байгаа юм уу? Алсыг харагч. Э? Алсыг харагч гэдэг байхгүй. Алсыг харагчин дээр байна те. Одоо ч хамгийн өндөрт нь ирчихлээ шүү. Тий. Үу, ямар өндөр юм бэ? Доош хараа. Өө. Ямар өндөр юм бэ? Тий. Одоо яана унах нь дээ тий. Унахгүй миний хүү. Унах нэ. Хөөе. Унахгүй. Хоёлаа одоо буй тий. Тэгээд одоо гурвуулаа доошилж байна даа. За ёстой. За. Пик дээр нь ирээд зогсчлоо. Пик дээр жоохон жоохон зогсдог одоо. Жоохон жоохон зогсдог юм байна. Айгу өндрөөс айдаг уу? Ямар өндөр юм бэ аваа? Айдаг. Хөөе. Гайхалтай. Яг унахаас айдаг. Гайхалтай бай. Гайхалтай байна. Гайхалтай байна шүү дээ. Гайхалтай юм аа нэрээ. Би. Оо, энэ юунууд чи аймар хөөрхөн харагддаг юм шүү дээ. Болтмоо байгаа. Би бол өөрөө унахаас айдаг, юм унахаас айдаг гэж. Ваа. Хөөе, надад ингээ тухаараа тэгээ санаж. Ийм байдаг байх нь шүү дээ. Надад нэг чихэндэн санагдаж байна. Чихэнд нь санагдаж байна. Уханд нь санагдаад байна уу? За, баяр мó. Баян байна. За, дараагийн зуугаараа за. Гадаа хүүхдийг буушаалаа. За, шатаа буугаарай. Баярлалаа, баярлалаа. За, баярлалаа. За, баярлалаа. За. Ямар гоё professional ярьд юм бэ те. Харин тийм. Амны уншлага болсон байдаг байх тий. Тэгээ би бас ийм ажил хийжсэн тий. Тийм шүү дээ. Гэхдээ саяны залуу шиг үнэнч ажиллаж байгаагүй, сэтгэлтэй ажиллаж байгаагүй. Жоохон ялгархаж ажиллаж байсан шүү дээ. За, тэгээд наад цоож мааж битгий оролдоорой. Гэхдээ хүүхдүүд байдаг байсан болохоор тэгээд муухай ажиллахгүй тийм. За. Үгүй. You just admitted you were mean to kids. Баяртай. Баяртай. Би удахгүй хүрээд ирнэ. За. Миний хөө бариулнаас нь сайн бариарай за. За. Маргааш би Юу маргааш. Маргааш биш шүү дээ. Сайн уу? Аа. Гоё юм. Гэхдээ лагер дээр ийм байдаг гэж. Тий. Тэрэн дээр тоглох юм уу? Тэрэн дээр тоглох. Чиний гар мар чинь хаашаа яваа? Гэхдээ аавтайгаа тоглож байсан тий. Тэгсэн те. Тий. Юу вэ? Энэ чинь 130-аас дээш гэж шин. Аа, 130 хүртэлх хүмүүс нь харгалзах хүнтэйгээ үнэгүй тоглох гэнэ. Энэ одоо миний хоёр тоглолцоо. Окей. Одоо эхэллээ шүү. За. За, эхэллээ шүү. За, явлаа. Хөөе. Энд байна. Дан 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 дан. Да. Хөөе. Ямар гайхалтай юм бэ? Аа, гайхалтай юм аа. Тийм. Ямар гайхалтай юм бэ? Хүч байна. Сайн уу? Аав нь хаашаа? Аав нь. Аав нь цэвэрлээ энэ. Аав, сайн уу? Би энд байна. Би бүсээ зүүсэн. 0 нэрээ хаана байдаг билээ? За, аа, байгаа. Би мэд саначихлаа. 0 ороод ирсэн үү? Yes. Харин нэг юм ажиглалаа хүүгээ. Тэгэд манай хүү хүүхдүүд ингээд аймар урд талынхаа юм хумыг аймар бариад ийш тийшээ хараад. Тэгсэн чинь манай хүү тэр дээш доошоо болгож байгаа тэр төхөөрөмж байгаа биз. Тэр нь лүү аягүй их сонирхож харах юм. Нэг тийм бас инженерийн юм байгаа юм болов уу гэж бас бодоод. Яг энэ нөгөө ингэж байгаа юу нөө? Тий. Хөөрхөн хажуу талынхаа хүүхэдтэй найз. За, дөнгөж шарсан хуушуур идэж байна. За. Алаа мэнэ. Хавал. Тэгээ гоё бол дахиад нэмээд авъя. Паркаас нэг холгүй гоё хоол юу байдаг билээ? Харшил хөдөлж байна. Харшил хөдөлж байна. Оо хөр. Ийм тостой хуурсан юм идчихээр бараг шууд хөдлөөд байна уу? За. Явах уу? За, let's go. Анх энэ дугуйг нь авч ирж байхад нэг жижигхэн юм тэг хөл нь хүрэхгүй. Хөл нь хүрэхгүй тий. Зүгээр ой гарантай байхад нь аваад ирсэн тий. Камер дээр айгүй удаан явж байгаа юм шиг харагдаад байх юм. Яг үүндээ мангар хурдан яваад байх юм хөөрхий. Би энэ бөмбөгнөөс аймар айдаг. Гоё ялаа юу. Таны хоол идчихье гэсэн чинь нэг гулсуур харагдчихлоо. Тэгээд замдаа таарсан гулсуур болгон дээр нөгөө адал явдалтай юм шиг тий. Үе даваад явж байгаа юм шиг. За, миний хүнийг гулгачих, тэгээ явъя. За, романтизм юу гэсэн бэлээ? Romanticism killed love гэд нэг алдартай ишлэл байдаг. Би тэрийг хаанаас харчлаа? Хаанаас уншчихлаа? Би сонссон юм санагдаад юм. Тэгээд утга нь юу байсан? Бас бодсон чинь үнэн ч юм шиг. Одоо ингээд хэт дөвийлгөсөн барууны нэг юм халилтай тэрийг л одоо хайр гэж хүмүүс боддог ч юм уу те. Ингээл аймар тийм романтик гал юу лааны гэрэлт fancy хоол идэж те. Яг үнэндээ хайр гэдэг чинь ингээд бие биендээ бүхнээ зориулаад ингээд үнэхээр одоо нэг чихэр байх юм бол дундуур нь хуваах биш, бүгдийг нь өгдөг ч юм уу те. За. Нэг мөстэй американо байх юм бол би өөрөө нэг болгочоод үлдсэнийг бүгдийг нь өгдөг ч юм уу те. Тэгээд өөрөө өөртөө бас нэгийг аваад. Шээлээ. Шээлээ. Ус уусан бол шээлээ юу? Ус уусан бол. Хөөе. Энэ дээр Би уг нь би ус яг шээдэг шараа яг нь авчий гэж бодож ирсэн. За. Аав нь хараадах юм. Энд байна уу? За. Тэгч байгаарай. Тэгч байгаарай, тэгч байгаарай. За, bathroom emergency, bye. За, ингээд архичин хүнийг ингээ олоод ирдэг юм байна. Өө юм нэ. Олохгүй байна камер чинь. Хайчч бай. Камер яаж байгаа юм бэ? Архи. Миний хүү энэ дээр суух уу? Энэ дээр суух уу? Энэ дээр Тий. Сууя та. Энэ амар юм шүү. Ээ, ямар амар юм бэ? Би энийг харуул та. Амар биш ээ. Нэг ийм коммент байж. Яасан юм бэ? Did Bros Jean even try? Yeah, did your jean try? Yeah. Хурааж болно гэж наваа. Өө, дугуйгаа тэнд хурааж болно гэж байна уу? Тий. Оо, дугуйны Гурвуулаа хол явж байгаа болохоор дугуйгаа аваад явъя. Энэ дээр жоохон хүүхэд тоглохгүй гэнэ. Тийм, гурвуулаа хол явж байгаа. Энэгээр арч. Бүр өндөр болохоор тоглоорой. За, миний хүү. За, сайн байцгаана уу үзэгчид ээ. Би маш айдастай ээжийн үүргийг гүйцэтгээд ингээд uneasy байна. Маш олон том дугуйтай хүүхдүүд яг мөргөх гээд байгаа юм шиг. Тэгээ сая манай хүү дүүжин дайжинтай хүүхдэд мөргөлсөн. Би урд нь гараа. Аа, за. И тэр хаашаа явж байна? Яй. Mom life. Одоо нэг гоё хоол идчихвэл тэгээд амьдрал их сайхан байна. Тий, халдчихад. Эргүүлэж чаддаг болсон те миний хүү. Аа, мундаг. Би бол нөгөө Марафон дуусаагүй байна гэдэг шин. Аа, одоо нэг цагаас нээрээ 5 км-ийн гүйж байгаа байхгүй. Гэтэ энэ нэг аймар гоё юу шиг ч гэх юм бэ, ингээд нэг өдөр юм хууль дүрмгүй ч юм шиг те. Аймар гоё. Нэг тийм бүгдээрээ purge day энэ тэр гэдэг шиг бүгдээрээ going crazy ч юм шиг те. Нэг тийм гоё. Гэтэ ингээд жил ирэх тусам нэг гоё байгаа юм тий. Харин тий. Үу, шараа. Яа зэ ийшээ орох уу? За тий. Иймэрхүү байвал яа. Харин энэ чинь кобра ахгүй. Аа, энэ кобра биш юм уу те? За, аль нь энэ ч болох вэ? За, жоохон Yes, much better. Нааш хардаа. Хүн хаашаа явж байгаа? Өө, тийшээ. Гэтэ яг нөгөө fit нь жоохон сонин юм аа. Харин наа чинь жоохон хүүхдийнх юм шиг харагдах юм. Үгүй чи нүхний шилээ энийг авч явта авч. Авд нь зогч гин үү? Авд нь зогч гин. За, энэ бол гоё л юм. Чи энийг Энийг үзэх үү? Эсвэл энийг. Одоо би нөгөө шил авах гээд байгаагийн шалтгаан нь нэгдүгээрт би ингээд нүдээрээ үрчийгээд идэх юм байна. Хоёрдугаарт одоо ингээд 100 харшил эхлэхээр миний нүд бүлцээгээд байна. Аа, энд яж шүү. Харин яг иймэрхүү хэлбэртэй шил зээ байвал зохино гэж бодод байна. Энэ ч аймар casual, аймар Харин тийм. Fit нь ч гэсэн яг гоё. Хоёулангийнх нь нэг ийм зураг байдаг те. Байдаг шүү дээ. 189 гинэ. Хөөе, шууд авчих уу? Гоё юм шүү дээ. Янз бүрийн брэнд брэнд нь юм уу? I don't know. Apparently so. Хоолны эрэлд явсаар байна. Mongolians ороод хуушуур л KFC байгаа. Тэгээд Mongolians орсон чинь суудлгүй болсон байна. Хүмүүс active юм аа. Маш олон хүмүүс байна. Маш олон хүмүүс гүйж байна. Гой гой хувцастай. Active. Тийм гудамж. Өө, тэр хүүхд игнэ ёо яана. Чи даваарай. Хүмүүс ялтчгүй олон байна. Нэг өдөр сайхан стрессээ тайлаад гэр бүлээрээ эрүүл өнгөрөөж байх шиг байна. Nice. Love this day. Awesome. За, одоо юм идчихвэл нээрээ болох гээд шүү. Манай хүүхдийг олоорой. Тэгснээ бас хурдан явна гэх юм аа. Нүдээ салгаж болохгүй нь шүү. Anxiety. Yeah. Минийхөө Жахад ямар хурдан явд юм бэ? Урсгал сэргэлээ. Хоол идье минийхүү. Хоолоо идье. Fun суудал байгаа болоо. Баахан марафонд хүрсэн хүмүүс байна. And what did we do? We did not. Ширээ байхгүй Тэгэхээр хэзээ чинь өргөнө. 3 4 ширээ өргөж байгаа. Ширээ байхгүй юм. Тийм байх. Бороо ороо. Бороо орч. Бороо орч. Бороо орч. Айгүй удаан хусаж байгаа юм шиг харагдах юм те. Тэгээд би энийг, тэгээд энийг, тэгээд энийг. Миний хүү өлссөн юм уу бүр? Тийм. Йоо. Тэгээд би зөндөө их идмээр байгаа. Тэгэхээр хэлэн үдэхгүй болоо. Тэгээд болоо. За. За, тэгвэл аав ээж хоёр нь ямар хоол идэхээ шийдээд за юу. Чи ийм хоол идчих. Харин л дээ. Энэ хоёр юу юм? Энэ хоёр нэг стейк идэх юм уу? Хөөе, би Арвигиш. стейк идье. Би асаава. Чи бас стейк идэх юм уу? Тий. Зөө. Bone marrow steak бол Би явчаад ирье. Тий. Nice. Хөөе, би явчаад ирье. Хаашаа вэ? Явчаад. Хойшоор нь аймар өөхтэй байлаа. Тэгээд стейк нь үзэж байна. Аваа, би мах идье. Тэгээд бүр жижигхэн Том мах. Том мах. Том мах 100. Том мах. Том мах. Ийм жижигхэн мах. Энийг идчих, дараа нь томыг аваа. Тэгээд том. За, амтгаа идчих за юу. Сонин юу байна? Жаахан нүд захнаа лээ. Ядарч байна уу? А, хоол идсэн чинь бүр ингэж. Гэхдээ гоё байна. Yes. За, голчих ээжийнхөө. Хөөе. Гоё нөө. Одоо хоёр. За. Хоёр. За, өндөрлөх үү дээ. За, харьцгаая да. Цаг 4 5. Хэд вэ? Мэдэхгүй. Бүр 5 болж. Өглөө 10-аас эхлээд 5 хүртэл. Аа шээсэн. 0 шээсэн. Энэ шээсэн юм уу? Энэ шээсэн юм уу? Тэр энэ хар байшин дотор. Энэ үү? Тий. За. За. Ийшээ явъя. Ийшээ юм байна. Хөөе, гэхдээ би энүүгээрээ гусаж чадъя ч. За харъя. Одоо очихоорой. Мөрөглөө минийхэн. За. За тийм байна. Яй. Anxiety.